Үзэгч та бүхэнд өнөөдөр өрнөсөн зарим үйл явдлын мэдээллээс одоо үргэе. Манай улсын эрүүдэн шүүх болон бусад хэлбрээр хэрцгий хүнлэг бусаар хүний нэр төрийг доромжлон харьцах эсрэг конвенцэд 20 жилийн өмнө эсэж орсон байдаг. Мөн тус конвенцийн нэгмэлт протоколыг 2014 онд соёрхон баталж хүний эрхийг дээдлсэн орн гэдгээ олон улсад зарлаж байсан төгтөө. Гэвч хууль хяналтын байгууллагын алба хаагчид нь үндсэн хууль болон хэрэг маргааныг хянан шийдвэрлэх тухай хуулийг ноцтой зөрчиж эрүүдэн шүүх замаар хэлсээр ял хүлээлгэсэн асуудал олон нийтийг бухимдуулж байгаа. Тиймээс зориг агсны амнасыг бүрдлэгсэн хэрэгт гимбуруутад тооцогдож хорих ял эдэлж байгаа иргэн чимгээ содом даржаа нарыг эрүүдэн шүүсэн асуудлаар олон нийтийн сонсгол явуулахыг нэр бүхий улсын хурлын гишүүд санаачиллаа. Шалгадаг хяндаг газрын шалгаад одоо энэ асуудлыг шийдэх хэрэгтэй. Үнэхээр одоо энэ Монгол улсын нэг иргэн ингээд эрүүдэн шүүгдээд хэдэн жил одоо шоронд хоригдоод байж штэ. Энэ талаар бол бидний дуугарх хэрэгтэй. А цаашдаа ямар арх хэмжээ хууль эрх зүйн хувьд ямар арх хэмжээ авах вэ гэхээр яг энэ нэгдсэн үндэсний байгууллагын конвенц дагуу бид нэр эрүүдэн шүүлтийг эсрэг хууль тогтоомж одоо чангадах хэрэгтэй. Дээрх асуудлаар нийтийн сонсголт зохион байгуулах гишүүдийн санаачлалыг улсын хурлын гишүүдийн 1/4-ээс доошгүй дэмжвэл нийтийн сонсголыг зохион байгуулах зохицуулалттай. Үндсэн хуулиар иргэн халдашгүй чөлөөтэй байх хэрэгтэй. Хууль заасан үндслэл, журмаас гадуур дур мэдэн хэнийгч нэгжих, баривчлах, хорих, мөрдөн мөшгөх, иргэд чөлөөг нь хязгаарлахыг хориглосон заалттай байдаг юм а. Тиймээс нийтийн сонсголт зохион байгуулах асуудлыг дэмжихийг нийт гишүүдтэй уриаллаа.